남자친 사운드체크해줘. 아, 이걸 다섯 또. 아, 이쁜 맛도 있어요. За ингээд хөгжмөд уургаад байж байна. Гоё байна. Иши экселэр. Тий. Гэтэ амп тавих юм уу? Бага юм уу? Одоо ингэж угаасаа хөгжим дуурна гэдэг бол хүн асуудал хамгийн хэцүү асуудал үү. Яа тэгэхээр угаасаа бидний чинь нөгөө яг гитар шиг биш болохоор илүү одоо нарийн ажиллагаа шаарддаг, илүү цаг авдаг. Хаа газар очихоор л одоо энэ техникийн тойроод бүх харцаас хүмүүс болоос бид чинь бүгдээрээ гайхаад толгойн нэг гадны фестивал наадмын дээр орохоор бол бүрт бид нар чинь нүдэн орой дээрээ гараад тастаа бөө юм бол. Яг одоохонд бол энэ ч Монголчууд байгаа болохоор зарим нь мэдээ зах болохоор гайгүй баг. Тэгэхээр одоо тэгээд дууралтаа хийгээл үцхэр л нэг юм гарандаа гарууд чадах нь үгүй юу гэдэг. Жийхэн гаруудын юу шанцыг шалгах гэдэг шүү дээ. За одоо хөшмөд дуурлаа. Дараагийн өнрөө яв. Ингээд сэтгэлийн хөдлөж байна. Одоо мэдээд яг л бэлтгэлээ сайн хийцээ. Одоо сайн дуурахчулга ялчих гээд. Одоо дууралтай маргааш бидэн шүү дээ. Сараас эхлээд хийсэн нэг шинэ гişүүтэй болсон байгаа. Аа тэгээ саунтрекууд сүйд одоо би сая бодсон хизээ бид нар ингэж тоглолоо гэж бодсон. Сүйд Орос руу фестивал яваа Сибирт Мир Сибирид тэнцээ очиж тоглосон юм байна. Тэгэхэд яг сүүлийн удаа яг ийм тайзандаа гарсан юм байна. Аа тэгээ дараа нөгөө дисциплинатер нэг тоглолтод орсон юм байна. Тэгээд ер нь сүүлийн ковид мөрөд ер нь баа баа. За тэгээд одоо 2 3 19 онд бид нар явсан шүү дээ. 3 жилийн дараа одоо яг та том тайзан дээр гараад тоглолт өгчээ. Тэгэл энэ тайзан дээр маань юу ацмаа мэд солонгосон баг ирсэн байгаа мэн. Энэ та саунд гэж хэлдэг. Энэ бас яаж тоглох вэ хаа? Хилцэлт хурж явахгүй бол бас болохгүй л. Гэхдээ болохоор ч ач. Энд чинь нөгөө тайзан дээр бид нарт бол яг олон нас хүмүүс давхар яг аль алинд нь гоё таашаалтай өвч юм дуурахгүй бол. Тэгээ өвч юм чинь дээ дуурахнасаа л болж байгаа юм чинь. Энэ очиж чарахгүй бол. Дарха! Энд яа орчуулагч байна уу? Энд яа орчуулагч байна уу? Аа би энэ дүмүүсээ тоглосон алтуургийн хөн. Манай соол тоглож байгаа морин хуур хоолоо өтөр нь жоохон нэмэр байна. Контейнер дээр ч цаг нэг байна. Аа чимээ өгч. Аа алтан уурыг яг яах вэ? Окей. Тийм соол байгаад байна. Аа би бүгдийг хэлсэн л дээ. Аа дүмүүс хэлсэн. Контейнер дээр цагтаа болохгүй байна. А тэгвэл нөгөөдөлөө жоохон хасчих. Тий, яг дуучдын хаалга нь. Тий, тий, тий. Кромэн нь бураа яа гэдэг. Унах хасны мөндөд ч үсрийг. Хасаг мөндөд ч кёлсэн мөндөд.
Тий, яг тэгэхээр нөгөө нэг энэ ч нөгөө битрэг болохоор нөгөө давхар юм хүч эффекттэй дуугараад байгаа. Тэгээ нөгөө төг нь бол дан хоолой юм жоох. Тий, ер нь хамгийн чухал шүү дээ. Тэгэхгүй нөгөө нэг яг тэр хүсгээрээ дуурахгүй болохоор тэгээд юу дараа нь өөрсдөө айгүй эвгүй болчихдээ. Яг тэр гой дуурчээч хүмүүс юм уу дараа гадна.